Монгол Улсын их хурлын дарга, эрхэм гишүүд ээ. Та бүхэнд Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2025 оны 3 дугаар сарын 28-ны өдрийн 4-р дүгнэлтийг танилцуулж байна. Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 72 дугаар зүйлийн 72-ын 1 дэх хэсгийн холбогдох заалт Монгол Улсын үндсэн хуулийг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлэсэн тухай үндсэн хуулийн цэцийн хуралдааны танхим 11 цаг 30 минут. Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн дунд суудлын хуралдааныг үндсэн хуулийн цэцийн дарга Г. Баясгалан даргалж, гишүүдэд үндсэн хуулийн цэцийн гишүүн Ж. Эрдэнэ Булган, Д. Ганбаатар, О. Мөнхсайхан, Б. Болдбаатар нарын бүрэлдэхүүнтэй хуралдааны нарийн бичгийн даргаар Б. Баяржаргалыг оролцуулан үндсэн хуулийн цэцийн хуралдааны танхимд нээлттэй хийв. Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн дунд суудлын хуралдаанд мэдээлэл гомдол гаргагч иргэн Н-Туяа оролцлоо. Энэхүү хуралдаанаар Монгол Улсын их хурлаас 2019 оны 12 дугаар сарын 20-ны өдөр баталсан Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 72 дугаар зүйлийн 72-ын 1 дэх хэсэгт тойрогт ногдсон мандатын тооноос дутуу нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэсэн саналын хуудсыг хүчингүйд тооцно гэж заасны дутуу гэсэн нь Монгол Улсын үндсэн хуулийн 21-р зүйлийн 2 дахь хэсэгт Улсын их хурлын гишүүнийг Монгол Улсын сонгуулийн эрх бүхий иргэд чөлөөтэй сонгох эрхийн үндсэн дээр сонгоно гэснийг зөрчсөн эсэх маргааныг хянан хэлэлцэв. Үндсэн хуулийн цэцийн 2025 оны 4-р дүгнэлт нь нийт 15 нүүр, түүний үндэслэх хэсэг нь 11 нүүр болсон тул та бүхэнд дүгнэлтийн үндэслэх хэсгийг товчилж тогтоох хэсгийг бүхэлд нь уншиж сонсгоё. Үндэслэл 1. Үндсэн хуулийн 14-р зүйлийн 1 дэх хэсэг, 16 дугаар зүйлийн 6 9 дэх хэсэг заалт, 21-р зүйлийн 2 дахь хэсэгт Улсын их хурлын гишүүнийг иргэд нийтээрээ чөлөөтэй дэгш шууд сонгох, саналаа нууцаар гаргах зэрэг ардчилсан сонгуулийн зарчмыг хамгаалсан болно. Эдгээр зарчим нь сонгогчдын хүсэл зоригийн чөлөөтэй илэрхийллийг баталгаажуулж, ардчилсан сонгууль явуулах суурь нөхцөлийг тогтоож өгдөг. Саналаа нууцаар гаргах зарчмын гол зорилго нь сонгогч чөлөөтэй сонголт хийх нөхцөлийг бүрдүүлж, улмаар сонгуулийн дүн сонгогчийн хүсэл зоригийн жинхэнэ илэрхийлэл байх баталгааг хангах юм аа. Нөгөө талаас сонгогч тодорхой нам хэвцэл нэр дэвшигчид санал өгөхгүй байх эрх нь чөлөөт сонголтын нэг хэлбэр мөн. Үндсэн хуулийн 21-р зүйлийн 2 дахь хэсэгт заасан чөлөөтэй сонгох зарчим нь нэр дэвшигч нам хэвшлийг дэмжих эсэх сонголтоо хараат бусаар хийх, саналын хуудас тэмдэглэх боломжийг сонгогчдод олгох, уг сонголтыг нь хүндэтгэх агуулгыг илэрхийлнэ. Тодруулбал сонгогч аль нэг нэр дэвшигч нам хэвшлийг дэмжих эсвэл дэмжихгүй байх саналаа чөлөөтэй өгөх бөгөөд энэ эрхээ идэвхтэй холбогдуулан сонгогчийг албадлага, дарамт, сүрдүүлэг эсвэл зүй бус нөлөөлөлд оруулж болохгүй. Уг зарчим нь зөвхөн саналаа өгөх эрхээр хязгаарлагддаггүй бөгөөд сонгуулийн бүх үйл явцыг хамаардаг. Маргаан бүхий зохицуулалтанд сонгогч тойрогт ногдох мандатын тооноос цөөн нэр дэвшигчийг дэмжих сонголтоо хэрэгжүүлэхийн тулд мандатын тоотой тэнцвүүл санал өгөх, улмаар өөрийн дэмжихгүй нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэхээс өөр аргагүй төрөхээр байна. Өөрөөр хэлбэл сонгогч нэр дэвшигчийн талаар чөлөөтэй сонголт хийх, саналаа тэмдэглэх боломжийг хязгаарлажээ. Түүнчлэн тойрогт ногдсон мандатын тооноос дутуу тэмдэглэсэн саналын хуудсыг хүчингүйд тооцсноор тухайн сонгогчийн санал гээгдэж, дэмжсэн нэр дэвшигчийн төлөө өгсөн саналыг тоолохгүй байх нөхцөлийг бүрдүүлж байна. Нөгөө талаас энэ нь тухайн сонгогчийн дэмжлэгийг хүлээгээгүй нэр дэвшигч үндэслэлгүйгээр нэмэлт санал авах, зүй бус давуу байдал олгох үр дагавартай. Тиймээс уг зохицуулалт нь сонгуулийн дүн сонгогчийн хүсэл зоригийн бодит илэрхийлэл байх нөхцөлийг алдагдуулах эрсдэл үүсгэж чөлөөтэй сонгох эрхийг хязгаарласан байна. 2. Монгол улсад туйлын эрхээс бусад үндсэн эрхийг хязгаарлаж болох ч хууль хязгаарлалт нь эрх зүйн тодорхой байдал тохирсон байх, ялгаварлан гадуурхаагүй байх зэрэг зарчмыг хангахыг үндсэн хуулиар шаардах бөгөөд аль нэг зарчмыг нь хангаагүй бол тухайн хязгаарлалт нь үндсэн эрхийг зөрчсөн үндэслэл болно. Сонгох, сонгогдох эрх нь туйлын эрх биш тул зөвхөн эдгээр зарчмыг хангасан хязгаарлалтыг хуульчлах боломжтой. 2-1. Үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсгээр баталгаажсан хууль дээдлэх ёсны хүрээнд үндсэн эрхийг гагцхүү хуульд тодорхой заасан үндэслэл журмын дагуу хязгаарлаж болно. Эрх зүйн тодорхой байдлыг хангах хүрээнд үндсэн эрхийг гагцхүү хуулиар хязгаарлах, уг хязгаарлалт нь хоёрдмол утгагүй тодорхой ойлгогдохоор зохицуулалтаас үүдэх үр дагаврыг урьдчилан таамаглах, сахин биелүүлэх боломжтой байдлаар хуульчилбал зохино. Үр дүнд нь эрх бүхий этгээд хуулийг нэг мөр хэрэгжүүлж иргэн зан үйлээ хуульд нийцүүлэх нөхцөл бүрдэнэ. Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуулийн 72 дугаар зүйлийн 72-ын 1 дэх хэсгийн холбогдох зохицон үйлдлийг эрх бүхий этгээд нэг мөр хэрэгжүүлэх, иргэн зан үйлээр нийцүүлэх боломжтой гэж үзэхээр байгаа хэдий ч тус хуулийн заалт хоорондын нийцэл алдагдаж зөрчилтэй байдал үүссэн байх тул эрх зүйн тодорхой байдлыг хангахгүй байна. Тодруулбал Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуулийн 71-р зүйлийн 71-ийн 10 дахь хэсэгт зааснаар нэг ч нэр дэвшигчийн төлөө санал өгөөгүй саналын хуудсыг хүчинтэй тооцсон атлаа маргаан бүхий зохицуулалтаар тойрогт ногдсон мандатын тооноос дутуу нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэсэн саналын хуудсыг хүчингүр тооцохоор заасан нь хуулийн зохицуулалт хооронд зарчмын хувьд зөрчил үүсгэж сонгогчийг төөрөгдөлд оруулж болохоор байна. Монгол Улсын Хурлаас 2020 оны 1-р сарын 30-ны өдөр баталсан аймаг, нийслэл, сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуульд тойрогт ногдох мандатын тооноос дутуу нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэсэн саналын хуудсыг хүчингүр тооцохоор заагаагүй байгааг дурдах нь зүйтэй. 2-2. Үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсгийн дагуу үндсэн эрхийн хязгаарлалт нь тохирсон байх зарчимд нийцсэн байх шаардлагатай. Энэ зарчмын дагуу үндсэн эрхийн хязгаарлалт нь хууль ёсны зорилгод хүрэхэд уялдаатай, зайлшгүй тэнцвэртэй байх гэсэн шалгуурыг хангах ёстой. Үндсэн хуулийн цэцэд эрүүлсэн Улсын их хурлын итгэмжсэн төлөөлөгчдийн тайлбарт маргаан бүхий зохицуулалтын зорилго нь сонгогч сонгох эрхээ эдлэхэд арга зүйн дэмжлэг үзүүлэх явдал гэж тодорхойлсноос үзвэл тухайн зохицуулалт олон мандаттай тойрогт сонгогч хэрхэн саналаа тэмдэглэхийг зохицуулж сонгох эрхээ эдлэхэд дэмжлэг үзүүлэх зорилготойгоо уялдсан гэж үзэхээр байна. Үндсэн эрхийн хязгаарлалт нь хууль ёсны зорилгод хүрэхэд зайлшгүй байх шалгуурыг хангах ёстой. Тус зорилгод хүрэхийн тулд авч болох боломжит үр дүнтэй арга хэмжээнүүдээс ижил үр дүнтэй боловч үндсэн эрхэд хамгийн бага халдсан арга хэмжээг сонгохыг энэ шалгуур шаардана. Олон мандаттай тойрогт мандатын тооноос дутуу нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэвэл саналын хуудсыг хүчингүйд эсвэл хүчинтэй тооцдог гэсэн хоёр загвар байх бөгөөд аль аль нь сонгогч саналаа тэмдэглэж сонгох эрхээ эдлэхэд нь дэмжлэг үзүүлэхээр байх боловч эхний загвар нь сонгогч өөрийн дэмжээгүй нэр дэвшигчийн төлөө саналаа тэмдэглэхийг албадах замаар чөлөөтэй сонгох зарчмыг илүү ихээр хязгаарласан байх тул зайлшгүй байх зарчмыг хангаагүй байна. Үндсэн эрхийг хязгаарласнаар хангагдах ашиг сонирхол нь уг эрхийг хамгаалах ашиг сонирхлоос доогуур байж болохгүй. Маргаан бүхий зохицуулалтаар сонгогч бүр тухайн тойрогт ногдох мандатын тоотой тэнцүү нэр дэвшигчийн төлөө саналаа заавал тэмдэглэх үр дагавар үүснэ нь сонгогч тухайн тойрогт ногдох мандатын тооноос дутуу нэр дэвшигчийн төлөө санал өгөх сонголтыг үгүйсгэж нэр дэвшигчийг дэмжих эсэхээ шийдвэрлэх боломжийг хомин сонгогчдын хүсэл зоригийн чөлөөт илэрхийллийг гажуудуулах, сонгуулийн дүнд нөлөөлөх ноцтой эрсдэлтэй байх тул тэнцвэртэй байх шалгуурт нийцээгүй байна. 2-3. Монгол Улсын их хурлын сургуулийн үндсэн хуулийн эрх зүйн хүрээлэнгээс ирүүлсэн шинжээчдийн дүгнэлт болон үндсэн хуулийн цэцийн судалгааны төвийн гүйцэтгсэн судалгаанаас үзэхэд олон мандаттай тойргийг ашигладаг бусад ардчилсан улсад сонгогч тухайн тойрогт ногдсон мандатын тоотой тэнцүү эсвэл түүнээс цөөн тооны нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэх эрхтэй бөгөөд сонгогч мандатын тооноос дутуу нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэсэн бол саналын хуудсыг хүчингүйд тооцох агуулгатай хэм хэмжээ байхгүй байна. 2-4. Үзэл бодолтой байх эрх нь сонгох эрх, ялангуяа чөлөөтэй сонгох эрхтэй салшгүй холбоотой. Үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 16 дахь заалтын итгэл үнэмшилтэй байх дотоод эрх чөлөө нь туйлын эрх, харин итгэл үнэмшил үзэл бодлоороо илэрхийлэх эрх чөлөө нь туйлын бус эрх юм аа. Итгэл үнэмшилтэй байх эрх чөлөө нь хүн итгэл үнэмшлээ чөлөөтэй бий болгох, баримтлах, өөрчлөх эрхийг агуулна. Аль нэг итгэл үнэмшил, үзэл бодлыг баримтлах эсвэл баримтлахгүй байхаар хүнийг албадаж болохгүй. Гэтэл маргаан бүхий зохицуулалт нь тодорхой нэр дэвшигчийг дэмжихгүй гэсэн сонгогчийн итгэл үнэмшил, үзэл бодлыг үгүйсгэж байх тул итгэл үнэмшилтэй байх эрх чөлөөг хөндсөн байна. 3. Үндсэн хуулийн 21-р зүйлийн 4 дахь хэсэгт Улсын их хурлын сонгуулийн журмыг хуулиар тогтооно гэж заасны дагуу холбогдох хуулийг баталж Монгол Улсын их хурлын сонгуулийг нийт 9 удаа зохион байгуулжээ. Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуульд тойрогт ногдсон мандатын тооноос дутуу нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэсэн саналын хуудсыг хүчингүйд тооцох нь үндсэн хуулийг зөрчсөн эсэх маргааныг үндсэн хуулийн цэцээс өмнө нь тухай бүр хянаж түүнийг үндсэн хуульд заасан сонгуулийн зарчимд нийцүүлэх. Боловсронгуй болгох хүрээнд холбогдох шийдвэр гаргасан байна. Үндсэн хуулийн цэц Монгол Улсын их хурлаас 2019 оны 12 дугаар сарын 20-ны өдөр баталсан Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 72 дугаар зүйлийн 72-ын 1 дэх хэсгийн тойрогт ноогдсон мандатын тооноос дутуу нэр дэвшлийн төлөө санал тэмдэглэсэн саналын хуудсыг хүчингүйд тооцох заалтын талаар маргааныг агуулгын хувьд хянан хэлэлцэж үндсэн хуульд зөрчсөн эсэх талаар шийдвэр гаргаагүй байна. 4. Нийтгэн дүгнэхэд 4-1. Үндсэн хуулийн 14 дугаар зүйлийн 1 дэх хэсэг, 16 дугаар зүйлийн 9 дэх заалт, 21 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт нийтээрээ чөлөөтэй, тэгш, шууд сонгох, саналаа нууцаар гаргах зэрэг ардчилсан сонгуулийн зарчмыг баталгаажуулсан нь Монгол Улсын иргэний төрийн байгууллагад сонгох, сонгогдох үндсэн эрхийг баталгаатай эдлүүлэх, сонгуулийн сонгогчдын хүсэл зоригийн чөлөөт илэрхийллийг тусгахад чиглэж байна. Үндсэн хуулийн 21-р зүйлийн 2 дахь хэсэгт заасан чөлөөтэй сонгох зарчим нь сонгогч, нэр дэвшигч нам ёслолыг дэмжих эсвэл дэмжихгүй байх сонголтоо албадлага дарамт, сүрдүүлэг эсвэл гадны зүй бус нөлөөлөлгүйгээр өөрийн итгэл үнэмшил, үзэл бодлын дагуу хийж саналын хуудас тэмдэглэх агуулгатай. Иймээс сонгогч нэр дэвшигч нараас сонгохдоо тухайн тойрогт ноогдсон мандатын тооноос илүү санал тэмдэглэж болохгүй ч хэнийг ч дэмжсэн санал өгөөгүй байх. Мөн өөрийн дэмжсэн нэр дэвшигчийн тоо тухайн тойрогт ноогдсон мандатын тооноос цөөн байвал уг мандатын тооноос дутуу хэмжээгээр зөвхөн өөрийн дэмжсэн нэр дэвшигчийн төлөө саналаа тэмдэглэх эрхтэй байна. 4-2. Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 72 дугаар зүйлийн 72 1 хэсэгт тойрогт ноогдсон мандатын тооноос дутуу нэр дэвшигчийн төлөө саналаа тэмдэглэсэн саналын хуудсыг хүчингүйд тооцохоор хуульчилснаар сонгогч өөрийн сонголтоо хүчингүйд тооцоолохгүйн тулд дэмжээгүй нэр дэвшигчийн төлөө санал нэмж тэмдэглэхээс өөр аргагүйд хүрэх нөхцөлийг бүрдүүлжээ. Тус зохицуулалт нь эрх зүйн тодорхой байдлын болон тохирсон байх зарчмыг хангахгүй байх тул чөлөөтэй сонгох зарчмыг зөрчсөн байна. Нэг ч нэр дэвшигчийн төлөө санал өгөөгүй саналын хуудсыг хүчинтэй тооцох атлаа тойрогт ноогдсон мандатын тооноос дутуу нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэсэн саналын хуудсыг хүчингүйд тооцохоор хуульчилсан нь хоорондоо зарчмын хувьд зөрчилтэй, сонгогчийг төөрөлдөлд оруулж болохоор байх тул эрх зүйн тодорхой байдал алдагдсан байна. Маргаан бүхий заалт нь сонгогч саналаа тэмдэглэхэд дэмжлэг үзүүлж сонгох эрхийг бүрэн утгаар эдлүүлэх зорилготой мэт боловч сонгогч тухайн тойрогт ноогдох мандатын тооноос дутуу нэр дэвшигчийн төлөө санал өгөх сонголтыг үгүйсгэж сонголтоо илэрхийлсэн саналыг нь үл тоолох улмаар чөлөөтэй сонгох зарчмыг хамгийн бага хязгаарласан байх арга зам гэж үзэхээргүй байх тул зайлшгүй тэнцвэртэй байх шалгуурт нийцээгүй байна. Сонгогч өөрийн дэмжээгүй нэр дэвшигчийн төлөө саналаа тэмдэглэхийг хуулиар албадаж байгаа нь тодорхой нэр дэвшигчийг дэмжихгүй гэсэн сонгогчийн итгэл үнэмшил, үзэл бодлыг үл хүндэтгэсэн байх тул үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 16 дахь заалтын итгэл үнэмшилтэй байх эрх чөлөөг хөнджээ. 4-3. Тойрогт ногдсон мандатын тооноос дутуу нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэсэн бол саналын хуудсыг хүчингүйд тооцохоор хуульчилсан нь аль ч нэр дэвшигчийн төлөө саналаа чөлөөтэй өгөх эрхийг үндэслэлгүйгээр хязгаарлаж сонгогчдын хүсэл зоригийн чөлөөт илэрхийллийг гажуудуулах үр дагавартай байна. Түүнчлэн сонгогч өөрийн дэмжсэн нэр дэвшигчийн төлөө өгсөн саналаа хүчинтэй тооцоолохын тулд хуулийн албадлага дор дэмжээгүй нэр дэвшигчийн төлөө нэмж санал өгөхөөс өөр аргагүйд хүрж байгаа нь өөрийн санал буюу үзэл бодлыг эс баримтатад тулгаж байх тул үзэл бодолтой байх туйлын эрхийг хөндсөн байна. Иймээс маргаан бүхий.